Өнөөдөр би ийм Country Wars Atwar гэдэг нэртэй ихэнх хүмүүсийн тоглож байгаагүй, ер нь YouTube дээр байдаггүй тоглоомыг тоглоно. Шинэ юм хийхгүй бол яг энэ нь ингэж байлдаж ингэж яадаг. Тэгээд энэ үеэ селектэлдэг нэг тиймэрхүү тоглоом байгаа. Тэгээд энэ цагаанууд нь ямар нэг уул эзлээгүй юм шиг байна. Би өөрөөсөө дөнгөж орж ирэл байж юм л да. Энэ цагаануудыг бол үнгүй аваад ийлээ. Ингээл харин энэ иймэрхүү энэ өнгөтэйнүүд нь юу юм бэ лээ? Улс юм бэ лээ? Энэ жишээ нөгөө нэг Qing Dynasty чи юу лээ? Манж. Манж байна. Казахстан байна. Франц байна гээл гих мэдчлээ. Одоо би энэ арми руу ороод ингэдэг юм бэлээ энэ. Ингэж ажил өгдөг юм бэлээ. Ажил. Энэ жишээ нь түлээ бэлтгэн, энэ хэсэг нь арьс бэлтгэн. Арьс бэлтгэн, энэ хэсэг нь харин юу лээ эн чинь төмөр бэлтгэн. Тэгээд энэ нүүрс бэлтгэн. Ингээд арлуудаараа нүүрс бэлтгүүлнэ. Энэ энэнгүй Финландаар энэ одоогийн Финланд улсаар нүүрс бэлтгүүлч. Тэгэл ингээл болоо. Тэгээд айрам руугаа ороод ингэж энийг апдейт хийхэд энэ арьс марьс хэрэг болдог. А ямар ч тач нэгийг нь хийч. Тэгээд энэ геометр руу ороод юугаа яадаг юм бэлээ? Ажлаа яадаг. Одоохондоо ашигтай л байгаа юм байна. Энэ Токава Shogunate Япон юм шиг байна. Qing Dynasty яагаад миний байх ёстой газар нутгийг авцсан байдаг вүлээ? Аа? Өө хараа энэ дөрөв хэсэг нь яг Монголынх биш. Авт юм уу? Ваа, энэ нэг юу вэ шүү дээ. Энэ яад юм бол end turn. Do you want end the turn? За. Юу болчих вэ? Аа, энэ нөгөө нэг яад юм. Энэ нөгөө дайлах поинтуудыг нэмдэг юм байна. Энэ ингэж дайлахын сэлмэний зурагтай дайлдаг point. Тэгээд энэ захиа махиа ингээд хүмүүс рүү яадаг юм шиг байна лээ. Одоо би Оросоор дараа нь Казахстанаар ч юм уу хэрвээ Монгол байдаг бол монголоор тоглоно. Энэ Вьетнам эхлээд энэ Швед, Норвег Юнионыг гэлс дараад авч айрам руугаа ороод энийг апдейт тэгэл бараг барах юм шүү дээ. Дэлгээс ор. Окей. Е. Али. No. Али. Найз. Найзууд. Qing Dynasty-тэй найзууд. Манччин гүрэнтэй найзууд please. Найзууд. Е найзууд. Тий найзууд. Одоо энэ Швед, Норвег Юнионыг гэлс. Ингээд эхний ээлжинд энэ хоёр байхад яг болоо. Ингээд ингэж цэлгүүдээ ингэж байлжуулдаг юм байл. Ингэж цаг хугацааг энэ дээр нэг 4 1 x max гэсэн байгаа. Тэгээд энэ цагаан туг нь бууж өгөх юм байлээ. Тэгээд ингэж эхэлнэ. Энэ яад юм бүү мэд. Ямар ч тач би ганц одоо нэг 2 цэлэгтэй л үлдсэн байгаа хаа. Энэ 7200-аар энэ лок гэдэг юм. Энээс нэгийг худалдаад авчих юм тач. Нэг энд түр намраадах юм. Би ямар үе сэлэгтлээ. Малтчиж. Ингээд одоогийн энэ Швед, Норвег Юнионын одоогийн Норвегийн газар, Шведийн газар нутагт үлдээчдэг юм уу? Айл дахиад нэг амарчиг. Ингээд Энийг яал сөнөөгөтг. Ингээд энэ улсыг яал сөнөөгөт. Эсвэл сөнөөхгүйгээр урд ашигтай авч үлдэж болох л. Тэр Авторисиас хүн яа тийм бүү мэд. Ингэж дахиад нэг арим руугаа ороод unlock хийгээд update хийгээд тэгээд нэгийг худалдаад авчих. За. Одоо нэг хоёр газар нутаг эзлэл ер нь бол паптай болгоно л гэж олж ирж байна да. Папт гэдэг нь нөгөө нэг юу гэдэг лээ тэр чинь. Колон туслах юу гэх юм? Папт болохгүй гэж шин. За өөрөө л ихсэн шүү. Папт бол. Энэ Diamond Puppet-аар дараад ингэж puppet болгож байгаа. Энэ ингэж уйтгалцсан, ингээд уйлцсан юм шиг царайтай. Puppet одоо би эндээс remove puppet гэдэг энийг хайна. Annex puppet гэдэг одоо энийг эзлэнэ. Бүгднгийн эзлэнэ. Ингэж болт юм биш. Энэ энийг гэлтэй зураг руу дараад ингэж орж болт юм байна. Alterely default гэнэ үү? Юу вэ? Build Canon биш. Энэ trade center. Trade-лдэг юм байна энд бас. Baratix. Энэ нөгөө нэг юу вэ? Actem. Эндээс юм авдаг юм биш. Би одоо 2 level-тэй л байгаа юм. Мань эхний level-ээс маа пуд. Маа 2 size. Ингэж одоо энэ жижигхэн улсыг эзэлчдэг юм уу? Кристианиа. Гэт ингээл боллоо шүү дээ. Ингээд л боллоо. Энэ нэг би ямар хоёр арга. Энэ ардаас нь энэ урд нь тангалж хахад ардаас нь бас бууж болох юм байна те. Окей. За одоо Qing Dynasty таалъя. Мэдээж хэрэг. Энийг эзэлчдэг юм уу? За тэгж жагаад нэг эзлэе да. Defense war мэдээж Qing Dynasty please Qing Dynasty маа send unit ав надаас unit ав маа нэг сая зав. Маа энд бас нэг unit өгч юмыг яаж мэдлээ. Намайг пойлдох юм билүү улсууд. Пойлдно гэдэг ч баг бодлоо да маа нэг сая завчих. Яагаад хөөе? Хүү энэ яагаад юм өгчөөд хат. Аа на. Тийм билгүү дээ. Йоо, тийм билгүү дээ. Энэ ч яах вэ? 2 1 2. Доороос нь эхэлж эзэлнэ. Маа 1 2. Энэ урд нь махруулна те. Мэдээж махруулна. Шин цэлэг энэ лок хийе. Арм руугаа ороод энэ лок руу ороод энийг энэ лок хийчих. 3 5 6 автаад идэх юм. За нэгийг худалдаад хоёрыг нэгийг худалдаад авчих. Great Britain яасан том юм бэ? Энд байна. Тэгснээ энд. Энэ хараа энэ map дээр шараар тэмдэглэсэн Их Британи гэдэг улс гэдээ оддоо. Харин миний газар нутгийг хараад тач. Ингээл энэ синхрод нь папт, улаанууд нь enemy, нугаанууд нь аал юм шиг байна. За ямар ч энийг эзлэн, мэдээж эзлэн, эзлэх маш амархан. Надрал дайраш болохгүй гэдгийг мэдсээрэж. Энэ хараа ингээд дайлцсан баг. Тэ? Бөөрөнд наалдсан дайралт. Маа энийг эндээс нэгийг тавь. Маа ингэж тавиад ингэж тавиул яг гоё барна. Йоо, энэ бас мах юм биш. За одоо 2 attack point байна. Тэр хоёроор энийг би ер нь Soviet Union-ыг бүтээдэг юм уу? USSR. Энэ ямар нэгэн цэцэрлэггүй юм байна. Цэцэрлэггүй болчлаа энэ одоо. Soviet Union чи Казахстаныг эзэлсэн байдаг. Тэгээд энэ минийг эзэлсэн байдаг. Soviet Union-аас улаа угаасаа том юм биш үү? Надад нэр ийм газар нутг баг шүү энд. Өмнөд юм Денмарк гэд what? What? Денмарк? Ногоонууд нь Денмарк. Дайн. Дүгэн дайн чинь уул нь энд байдаг үсттэй. Франц. Энэ надад нэг харахыг хүссэнийг болсон энэ Анчегт гээд энэ нэг улс идэг. Анчегт султан гээд уулны юуны Ottoman Empire байгаа ш. Тэгээд буталсныхаа дараа Анчегт султан гээд улс болсон. Гэхдээ энэ энд эзлэгдсэн Дуутч Републик гээд энэ улсад эзлэгдсэн байдаг хаа. Зүүн Тиморыг Португал авсан биш. Юг Филиппиний арал Индонезийн дээд хэсгийг Испани авчиж. Энэ арлаа улсууд уулна. Тэгээд энэ юуны юунд Этиопа зүйлийг Kingdom хоёр л биш. Тэгээд энэ Малака Зарака. Тэгсэн энд бас дайн болоод байгаа юм биш. Энэ юу Перу Бразил хоёрын дайн биш. Дунд нь орно. Өөртөө хамаагүй. Юуны дунд нь орно. Мэдээж. Хо ялагдаж явж байгаа тань л нэг тоглоолъё те. Е. Мэ туслалцаа. Мэ чарт чартор ингээд тавьсан байхад хинч намайг балж чадахгүй. Е. Йой. World Bat Achievement Unlocked. Battles энэ дэлхий дээр өшөө battle алга. Энэ юу болно гин үү? Puppet болно, puppet болохгүй л гэж байна да. Намайг олцоод пэлтэнч гэж би угаасаа энэ дэлхийн хамгийн хүчтэй нийттэй. Нэг Британийг харагдах та. Ее, сугаа. Энэ Отоманыг харагдах. Бүүр суг. Франц. Ее, сугууд энэ гурав нийлээл намайг пэлтүүл пэлтэн гэхээс би бол энэ одоо Kung Dynasty-гаас суг байх та. Энэ хоёр энэ гурав чи бол энэ үеийн хамгийн хүчтэй гурав улс юм аа шүү. Тэгээд ингээд easy ингээл эзэл шууд 4 7 цугаар дараагийнх юм байна. Ее. Этиоптой Саудын Араб байлцлаа. Сауди Араб Этиоптой байлдсан. Этиоп туслах уу? Сауди Араб World Battles мэ Перу тусал. Перу бар ялан да энэ тань. Намайг оролцсон талууд ялдаг л ахгүй юу? Би оролцсон талууд ялдаг л ахгүй юу? Хэрвээ Норвег руу дайруул би шууд устгах нь easy. Устгах бол easy. Тэр улсыг устгах нь. Энийг одоо паптай болгоод хэрэг байгаа л ахaltaа хэлээдүүд. Send unit ямар unit явуулах юм бэ? Энийг ав. Арм. Update. Unlock дараагийн unlock энэ жаахан суугаа юм шүү. Энэ тэгснийхээ дараа энэ бас мэддэхгүй л юм. Яг ингэж яд туурна амрыг даа нэг. Ее. Этиоп туслая да тий. Тэ Этиоп яг аль нь ялагдаж байна? Сауди Араби ялагдаж байна уу? Этиоп ялагдаж байна уу? Этиоп нэрээ юу юм бэ? Ялагдаж явж байгаа юм байна. Этиоп угаасаа одоогийн хамгийн ядуу улсаас хэд дордог лээ Этиоп ч. Нээ. Миний ганц цэл зүгээр эднүсийг бүр зүгээр ханга балахаар идэг. Би ер нь бол их улсуудыг сүрэл ирмээс авч байна да. Перу дайлж байна. Маа. Ингэж хид ими дайн оролцохноос мөнгө нь чухал. Энэ Уругвай байдаг газар яагаад Аргентиныг хардаа. Месси. Месси. Энэ Месси байдаг. Роналдо. Португал. Роналдо. Франц. Их Британи. Их Британи байна. Одоо Бэжита одоо би чинь Этиопийг яатсан. Бразилтай дайн зарлуул болохооргүй байна. Бэжита одоо энэ Прушаг эзлэт. Гэт 3 1 2 2 ингээд эзлэт гэсэн. Маа угаасаа би ханга байна. Надад шууд буугаад өгчвөл уул аминд нь л үлзийтэй хөр. Чи одоогийн Герман эзтэй тий Прушаа чинь. Наци Германы. Нацист Герман. Энэ Холи Роман Прушаа хоёр нэгдээд Германы үүсгдэг үсттэй. Тий. Ингээд дайралтад бэлэн устгах. Устгалт. Айлм руу ороод энэ лок unlock биш. Апдейт хийнэ. Үгүй энийг апдейт хийхгүй. Энийг 5 6 100-аар. Энэ бүр ганцаараа яагаад ч барахааргүй. Энэ одоо дайн цэлгээ өрнж. Send unit. Send send unit. Send unit. Give it тэр орё. Send unit маа энийг ав. Маа чи цэлгтэй үсттэй өөхө цэлгээ яатсан юм бэ? Send unit. Маа одоо нэг махрагч ав та. Энийг апдейт хийч. Апдейт. Одоо тэгээд ганц махрагч авч. Ингээд мөнгө хүлцэхгүй шүү дээ. Одоо ганц маа 1 2 3 Перушаг устгана, папт болохгүй шууд устгана. Перуша энэ хоёрхан газар нутагт үлдчихэж байгаа юм тий. Бүр. Би эднүсийг мартчихсан шүү дээ. Энэ Бразилийг өстө нийлж полдж байна, пэлдж байна. World Atlas Перу энэ хоёр л байлж байгаа юм. Энэ юу хоёр байлдахгүй. Сауди Араб бүр энтэй баг байлтал юм байна да. Маа шууд папт олго. Миний папт. 3 цэлэгтэй папт. Миний хамгийн хүчтэй папт. World үгүй арм руу ороод гээд энэс нэг авч. Хоёр тэр хоёр газар. Энэ Уругвай, Парагвай хоёр. Ингээд за ингээд нэг яаж тоорно. Юу вэ? Аа? Хүн надтай байлдаад байгаа юм уу? Энэ Орос шүү дээ тий харвас. Энэ юу вэ? What? Пэжи та. Хүй. Энэ Отаман чи бүр галзуулсан юм шүү. Одоо бүхэл бүтэн Оросыг. Хүү ямар аяар зэргүүд вэ? Саяхан уулан суугаа исэн мэт тээ. Оо гэхдээ минийх ялгаагүй л амар. Аа би уул нь ийм амар цэрэггүй л байсан юм да. Айл. Айл маань ийм л цэрэг байна да. Пүү энэ бүр цаанаасаа цэрэг өгч байлдуулдаг юм бах та. Тулаанда уул нь биеэр хожигдохоор энэ да. Тэгснээ ялуул 6222. Гээ. Юунд үлдсэн биш. За нэг үзэж үзье та. Тактик тактикаар үзье. Ма энийг болвол ингэж энийг ингэж тавиад энийг ингэж ардаас нь ингэж тавиад ингэж тавиад ингээд ингэж тавиад энийг барахаар л харагдаад ах юм да. Амар зэргүүдтэй юм биш үү би чинь. Жаахан урагшин шахчих. Эсрэг баг гэхдээ амар бас сэргүүдтэй байсан тий. Ингэж тавиад, ингэж тавиад комботог эхлүүлчих юм. Cancel. Ингэж тавиад, ингээд тавьчих. Явуулан балхаа хүү энд бүр амар солиорцсон их зэргүүд байна шүү дээ хөө. Энэ бүр солиорцсон их зэргүүд байна шүү дээ хөө. Ингэж махалж явах хооронд нь ээ бараг ялхаар ёо ялагдчихлаа штэ. Ээ намайг нийлж фейлдахгүй бол гэснээс болоод фейлдчихэж байгаа юм тий. Левай бичлэг үзээд энэ хөөх хийсүүдээ амьлуулах юм биш. Левай болохгүй байна. Ээ хасах 410 та тий миний хөр. Мөнгө дөнгө яа игээд байгаа юм бэ? Яа, газар нутг хэрэгүүлж авъя да одоо. Энэ саяных ямар тэнэг дайм болчих. Байж та. Энэ Отоманы газар нутгийн, Европын газар нутгийн ном. Маа ингээд Кипр арлыг аваад ингэж аваад ингэж аваад. Хүү зүгээр хоёрхон ээ ээ. Би ганцаараа барах нь уу? Болохгүй л тусал ээ. Ханга баран зүгээр. Маа ингэж урд нь махардаг махардгаа аваагүй юм шиг. Юу ханс болохоор нь төхөө. Йоо. Easy peasy. Ингээл болоо. Easy. Пүү энэ пюро мэло яа гэдэг юм бэ? Бразилыг бүр идэж дуусгалаа. Бразил одоо миний фавт бол. World Battle. За part 1 ингээд дуусгая дөө. Дараагийн part-ыг ямар байвал subscribe ядаж нэгээр нэмэгдсэн байвал болоо. Окей, одоо ингэж дуусгая.